Найз нь өнөөдөр нэг хашаа авахар болсон. Эр хүн газартаа явах хэрэгтэй шүү, bro. Чи цуг явах уу? Сайн биш. Тэгээ хаана авах гэж байгаа? Далан давхарт. Хм? Би чамтай явахгүй байхын тулд ямар нэг юм олж хийх хэрэгтэй юм байна даа. За, энэ хоёр хашаа байна даа. Сонгоод нэгийг нь ав. Удахгүй хүнд орох газар шүү. Оо, ёстой сайхан хашаанууд байна. Үнэ нь хэд вэ? Энэ хашаа нь 25 сая гэж байгаа. Нөгөөх нь 75 сая. Юу гэнэ? Яалаар хоёр адилхан салж унах гэж байгаа хашаа ийм өөр үнэтэй хэдийн? Ойлгож ядаад тах юу байдیں۔ 25-ийнх нь дөрвтэй, 75-ийнх нь ганцтай л байхгүй юу? Юу учир төлөг юм яриад байгаа юм бэ? Зүгээр хэл дээ. Өө, тэнэг хэвста. Хаанаас хашаа авч байгааг мэддэггүй юм уу чи одоо? Хямдхан нь дөрвөн буурштай, үнэтэй нь ганц буурштай л байхгүй да. Э? Нээрээ тийш дээ. За байз. Дөрвтэйг нь л шаая даа. Нэ их юм битгий бод уу. Гонжиг, дулам, жүгдэр, пунцаг гээд нас намттай томоотой хүмүүсийн сүнстэй цуг амьдарна даа. Наад дөрөв чинь муу доржигоо бөөрөлхөхгүй л байгаасай тий.